Улсын хурлын дэд дарга эрхэм гишүүдээ. Монгол улс олон улсын иргэний нисэхийн тухай конвенцэд 1989 онд нэгдэн орж, олон улсын иргэний нисэхийн байгууллагын 162 дахь гишүүн болсноор тус байгууллагын бодлого, стандарт зөвлөмжийг хэрэгжүүлэх, гэрээ конвенцэд нэгдэх, аюулгүй ажиллагааны аудит хамтын ажиллагааны төсөл хөтөлбөр сургалтанд хамрагдах хурал чуулганд оролцох зэргээр олон улсын иргэний нисэхийн үйл хэрэгт оролцоор ирсэн билээ. Агарын хөлгийн бүхэгт үйлцсэн гэмт хэрэг болон тодорхой бос үйллийн тухай 1963 оны Токиогийн конвенц манай улс 1990 онд нэгдэн орсон. Агарын хөлөг түүний дотор байгаа хүмүүс өмч хөрөнгө хөлгийн бүхээгдэх хэвийн журам дэглэмд аюул учруулж болзошгүй агарын хөлгийн бүхээгдэх хяналтгүй зам төлөвийн ноцтой байдал давтамж нэмэгдэж буйтай холбогдуулан түүний хязгаарлах хэвийн журам дэглэмийг сэргээн тогтоохт харилцан тусалцаа үзүүлэх олон улсын хим хэмжээг бэхжүүлэх зорилгоор олон улсын иргэний нисэхийн байгууллагын 2014 оны нисэхийн аюулгүй байдлын дипломат бах хурлаас дээрх конвенц нэмэлт протоколыг баталсан байна. Агарын хөлгийн бүхээгт үйлцсэн гэмт хэрэг болон тодорхой бос үйлдлийн тухай конвенцийн нэмэлт протоколоор агарын хөлгийн бүхээгдэх гэмт хэргийн харьяалыг илүү өргөжүүлсэн бөгөөд хэв журам зөрчсөн гэм хорыг арилгахтай холбоотой нөхөн төлбөрийн зохицуултыг нэмж тусгажээ. Энэхүү протокол нь 2020 оны 1-р сарын 1-ний өдрөөс хүчин төгөлдөр мөрдөгдөж эхэлсэн бөгөөд өнөөдрийн байдлаар 36 улс гарын үсэг зурж, 17 улс хоёрхан баталж, 26 улс нэгдэн орж, 2 улс хүлээн зөвшөөрчээ. Агрын тээврийг либералчилж, нислэгийн тоо чиглэлийг эрчимтэй нэмэгдүүлж байгаа энэ үед манай улс нь иргэний нисэхийн аюулгүй байдлын стандарт төвшинг олон улсын шинжлэн сайжруулсаар байгаа стандарт шаардлагад нийцүүлэх, агрын хөлгийн бүхээгт үйлдэх гэмт хэрэгээс урьдсан сэргийлэх, тэмцэх, хариу арга хэмжээ авах, хариуцлага хүлээх эрхцүүлэн зохицуултыг зайлшгүй сайжруулах шаардлага үүсэт байна. Агрын хөлгийн бүхээгт үйлдсэн гэмт хэрэг болон тодорхой бус үйлдлийн тухай конвенцийн нэмэлт протоколыг хоёрхан баталснаар улсын төсөөс нэмэлт зардал шаардахгүй бөгөөд шинээр боловсруулах, нэмэлт өөрчлөлт оруулах, хүчингү болох хууль тогтоомж байхгүй болно. Агарын хөлгийн бүхээгт үйлдсэн гэмт хэрэг болон тодорхой бус үйлдлийн тухай конвенцийн нэмэлт протоколыг хоёрхан батлах тухай хуулийн төслийг хэлэлцэн шийдвэрж өгнө. Анхаарал тавьсанд баярлалаа.